Ерөнхий сайдаа багаар нь дэмжье. Оюун Эрдэнэ засаглалыг би бол сайн засаглал гэж хардаг. Тийм, залуу хүмүүсийг ер нь дэмжээрэй гэж би бүр уриалж байна. Яагаад гэвэл одоо ингээл өөр нэг хүмүүс гараад ирдэг те, ингээ гацчихна. Юмаа хийхгүй гацчихна. Яагаад гэвэл одоо би энэ багаар нь дэмжиж юмыг хийлгээд юмыг гацаахгүй те, ингэж хийгээд хийж байгаа юм үргэлжлүүлээсэй л гэж ингэж хүсэж байна залуу хүнээ. 20 оноос урд яригддаг байсан маш их хулгай дээрэм, маш их олон удаа далд мөнгөний тухай сөхөж ярьлаа шүү дээ. Тэгээ энэ хамгийн гол нь зүгээр нэг жүжиг тоглож байгаа юм биш. Энэ их хулгайг дарахын тулд эргээд засгаа бариад дахиад энэ хүмүүсийг тэр шоронд хийхийн шоронд хийж гадаад зугт улсуудыг барьж авчирч энд одоо өрийн төлүүлэх ёстой. Эдийн засаг маань хөгжөөд ирэхээр зэрэг Монгол оронд гадаадын жуулчид их ирдэг болоо, Монгол орн мэддэг хүн ч их боллоо. А тэгээд Монгол орнд дэлхийн нийтэд гарч байгаа нэр хүнд нь ч гэсэн Оюун Эрдэнийн засгийн газрын хүчинд өсөж байгаа л гэж бодож байна. Оюун толгой Дубайн хэрэг хэн хамгаалсан? Оюун Эрдэнэ хамгаалсан. Өнөө Дубайн гэрээг хэн хамгаалсан? Хэн тэрийг болиулсан? Оюун Эрдэнэ болиулсан. Өнөөдөр те манай засгийн газар сайн ажилласан. Би үнэлдэг. Маш сайн ажилласан шүү дээ. Айгүй хэцүү үед энэ засгийг барьж байхдаа одоо тэгэл аюу сайн ажилласан гэж бодож байгаа. Тий. Одоо энэ авилгал, хээл хахуул, тэгэл энэ коронагийн үе мүй гэл ингээл бүхэл ийм айгүй хэцүү үеийг даван туулж байгаа. Одоо эхэлсэн ажлаа дахиад одоо ингэ дуусгахын төлөө би бол Оюун Эрдэнийн засгийн газрыг маш их дэмжиж байгаа. Ард түмний ялалт. Монгол ардын нам.